Эрдэнэс том толгой хувь зардал компани шинэ ажлын байрны залуусыг үрж байна. За өнгөрсөн оноос 2025 он хүртэл A6 20 дунд хугацааны бизнес төлөвлөгөө батлуулан хэрэгжүүлж байна. За энэ төлөвлөгөөний дагуу урьдчилсан байдлаар нийт 700 орчим ажлын байр бий болно гэж тооцоолж байгаа юм байна. Ажлын байрны дөрөх ETT Events 2022 аржиг өнөөдөр зохион байгуулсан байна. Эрдэнэс том толгой компаниас яг одоо стратеги мега төслүүдэд танилцуулж байна. Үүнтэй холбогдуулж бид Эрдэнэс том толгой компани гүйцэтгэх захирал Ган Уягтай төслүүдийн талаар ярилцж байна. Тэгэхээр та түрүүнд илтгэлтэй танилцуулсан 6 A6 20 гэсэн төлөвлөгөө байсан. За 6 багц төлөвлөгөөний хүрээнд 20 ажил хийхээр төлөвлөсөн байна гэж. Тэгэхээр энэ илтгэлийн талаар танилцуулахгүй юу? 6 багц төлөвлөгөө гэдэг юуг нэрлэж байгаа байна? За чимэнд төргий. Ер нь бол дэлхийн нийтээр энэ дижитал шилжилт хэмэл оюун ухаан за өгөгдөл буюу дата сан дээр програм хөгжлөд тулгуурласан юм бизнес бол ирч авлаа. Өөрөлдөх бол хүн хоорондын харилцаач гэсэн арай өөр төвчөнд тодорхойлогдож байна. Тэгэхээр бид бас бизнесээ энэ орчин үеийн дэлхийн хөгжлийн чиг хандлагатай уялдуулж хийхээс өөр арга зам үлдээгдээгүй. Үүнийг тойрч гарах ямар ч боломж байхгүй. За ингээд бид өнөөдөр 2 сарын 10-ны өдөр бол 20 гол төслөө 6 олгож ингэж багцаж танилцуулж байна. Тэгэд яагаад юм үуч болж байна гэхээр ё Англи болон Европын хэд хэдэн хөрөнгө оруулагч нартай хамтарч энэ бүх газар зэрэг явуудж байна. Хөрөнгө оруулагчдаа цуг. Тэгэд метаверс буюу одоо энэ онлайн орчинд явуудж байгаагаараа бол давуу гэж ойлгож байна. За нэгтэн бол мэдээж албартлын асуудал. Бид нар бол шинэ дэвшилтэт технологи. За дээрэс нь орчин үеийн хамгийн сайн одоо юу технологид суурилсан програм хангамж хүний оролцоо багтай. За одоо AGV гэдэг шиг одоо жолоочгүй технологи руу нэвтрэх аюулгүй байдлын ийм зорилтыг тавиа явж байна. За хоёрт нь бол дэд үтцийн асуудлууд хоёр төмөр зам маань энэ онд одоо ашиглалтанд орохоор бэлэн боллоо. Одоо 3 сарын 15 зүүн баян. За 5 сарын 15-наас бол Гашин сухат төмөр зам маань ашиглалтанд орж эхэлж байна. За энийг өндөр бүтээлтэйгээр за ямар нэгэн секундийн зөрүүгээр саадгүйгээр зохион байгуулах нь ялцчгүй дижитал орчны асуудал. Дээрэс нь програм хангамж, наривчлалын асуудал байдаг. Энийн хүрээнд бол бид 58 сая тонн нүрс тээвэрлэх ийм боломжийг бол бүрдүүлж байгаа гэж ойлгож байна. За гуравтанд нь бол баяжуулах үйлдвэр буюу шингэх. Ер нь бол дотоод дээр ажлын байр бий болгох. Энэ нүрсийг түүгээр нь гаргаад авах биш. Энийг хагас болон бүтэн боловсруулсан бүтээгдэхүүн болгох, кокс болгох, ширэн болгох, гам болгох, эцсийн бүтээгдэхүүн болохын зорилтыг бол бид тавьж явж байгаа. За энэний ихний алхам бол нэр баяжуулах үйлдвэр. За баяжуулах үйлдвэрийн маань төсөл бол одоо 22 оноос эхчмтэй эхлээ явж байна. 24 оны 1-р үйлрэл ашиглалтанд оруулах гэсэн ийлгөтэй явж байна. Гуравт нь бол тавтал эрчимч тавтал дулааны цахилгаан станц байгуулагдана. За одоо олон улсын EPC нөхцөлтэй гэрээнд дуусчихна. За ингээд энэ ажил маань бол нэг 25-6 онд бол ашиглалтанд орохоор бол эрчимтэй явагдчихна. За энэ 450 мегаваттын нүүрсний цахилгаан станц. А цаашлах юм бол нэмэгдээд 500 мегаваттын одоо мета буюу газвей цахилгаан станц руу орно. Ингээд 950 мегаватт бид оюутгаа болон өөрийн төсөл нийт Монгол улсынхаа дотоодын хэрэгцээ цаашлах юм бол экспортлох юм боломжтой. За тавт нь бол терминал буюу нэвтрүүлэг өнгөрөх чадвар. Энэ бол маш чухал. Гашуун сухат төмөр зарцамын нэгдсэн терминал байгуулагдана. За дээрэс нь дид 3 терминал байгуулагдана. Ачиж буулгах. За дээрэс нь одоо бүтээгдэхүүний одоо англин ялгах гэдээ маш том ажлууд бий даасан явагддаг. За Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ шин зэрэгэлтийн 6 бодлого зарласан. Үүний одоо нэг гол асуудал нь бол мэдээж энэ бомт терминал экспортын хүчин чадлыг нэмэгдүүлэх асуудал. Энэ манай тавьж байгаа гол 6 асуудлын 3 ч гэсэн энтэй шууд хамааралтай байгаа. За 6 дахь нь бол усан хангамж. Усан хангамж бол үйлдвэрлэхээс илүү за одоо бид нар орхон анги болон хэрэглэн тоонд гэдэг хоёр гадаргын усаар говийн бүсийг хангана. Ингэж яж төлчлөлтөө тэмцсэн. Ингэж яж одоо байгалийн одоо энэ нөхөгдөшгүй энэ боломжуудыг одоо нөхөх Авал уурхаан компаниудын өөрсдийнх нь зайлшгүй үүрэг байгаа. Энэ Монгол улсын ерөнхийлөгчийн санаачсан тэрбум мод төслийн хүрээнд энэ үл эрчимтэй явж байгаа. За энэ төсөлд бол бүх уул уурхаан компаниуд оролцож энийг хэрэгжүүлнэ. За энийг нэгтгээд юу болгох юм гэхээр ер нь дижитал орчин, програм хангамж, хяналт, автоматжуулалт гэдэг энэ хүрээнд бол зэрэг энэ ажлууд маань явагдчихж үрдүнд хүрнэ. Утгаар нь ажил төрийн 4-р хувьсгалын эхлэл өрнөл энд явж гинэ гэж ойлгож байна. Ажиллах хүчийг яаж нэмэгдүүлэх вэ? Ажиллах хүчний хувьд бол дан инженер техникийн ажилтнад мэрэгжлийн ажилчдын шаардлагатай болно. За бид нар бол 2 сарын 12-ны өдөр ямар зүйл зохион ажлын байрны нэлттэй одоо өдрлөг зохион байгуулж байна. За интерншип буюу одоо ихтэй сургууль сурж байгаа оюутнуудаа
яг энэ мэрэгжил, энэ үйл ажиллагаанд нь мэрэгшүүлэх чиглэлийн ажлуудыг нь олон улсын байгууллагуудаа хамтарч хийх чинь. За маргааш ихэд бол 12-нд бол бид бол 720 ажлын байрыг бол яг энэ зохион байгуулж байгаа газар дээрээ залуучуудыг бүртгэх, за анкета авах, ярилцлага хийх ажлуудыг бол зохион байгуулнаа. За амжилт. Баярлалаа.